Мэндийн хүргэе. Хятад хэлний анхан шатны хичээлэгтэд бэлэн боллоо. Үгийн сангийн өмнөх хичээлээрээ бид гэр бүл гэсэн сэдвийн хүрээ шинэ үгсийг хамтдаа сурсан. Үдсэн хичээлээ хураангуйланд давтъя. Воё иго жэжэ хэ янга мэй мэй. Би нэг ихч болон хоёр эмэгтэй дүүтэй. Нимин чаа юу жи корэн. Танайх ам бүл хэдвэ? Ни папа зуа шэмо гун зуа. Танай аав ямар ажил хийдэг вэ гэх мэт үгсийг үтсэн билээ. Ингээд үгийн сангийн анх шатны 9-р хичээл эхэлж байна. Өнөөдрийнхөө хичээлээр бид төрсөн өдөр гэсэн сэдвийн хүрээ шинэ үгсийг хамтдаа сурах болно. Та бүхэн хичээлд өтөлтөд оролцоорой. Бидний үзэх эхний үг бол жиньян. Жиньян. Энэ жил гэсэн утгатай. Нян. Нян гэдэг нь он жил гэсэн утгатай нэр үг байна. Жишээ хамтаа харцгаая. Та жиньян 20岁. Та жиньян 20岁. Тэр энэ жил 20 настай. Энэ жишээнд орсон сүй. Сүй гэдэг үг нь нас гэсэн утгатай нэр үг байна. Дараагийн үг бол шангу. Шангу үдээс өмнө шяу. Шяу үдээс хойш гэсэн утгатай үг байна. Жишээг хамтаа харъя. Ва шяу шяу доу йоу кэ. Ва шяу шяу доу йоу кэ. Би үдээс өмнө үдээс хойш бүгдэд нь хичээлтэй. Энэ жишээнд орсон кэ. Кэ гэдэг нь хичээл гэсэн утгатай. Дараагийн үзэх шинэ үг бол шинчи. Шинчи гараг 7 хоног гэсэн утгатай. Одоо бүгдээрээ 7 хоногийн нэрлэл сурцгаая. Шинчи и. Шинчи и. Даваа гараг шинчи 2. Шинчи 2. Мигмар гараг шинчи 3. Шинчи 3. Тавг гараг шинчи 4. Шинчи 4. Пуру гараг шинчи 5. Шинчи 5. Басан гараг шинчи 6. Шинчи 6. Бим гараг шинчи 7. Шинчи 7. Нем гараг мөн шинчи 7. Шинчи 7 гэж хэлдэг байхын жишээ авч үзцгээе. Шинчи 7 ши ji hao. Шинчи 7 ши ji hao. Нем гараг хэдний өдөр вэ? Шинчи 7 ши 12月5号. 星期天是12月5号. Ним гараг бол 12 сарын 5-ны өдөр. Үг бол шингэр. Шингэр. Төрсөн өдөр. Мингтиан ши вода шингэр. Мингтиан ши вода шингэр. Маргааш миний төрсөн өдөр. Дараагийн үг бол дуода. Дуода. Хэдэн настай, хэдтэй вэ гэж асуудаг хэллэг бай. Жиньян дуода. Жиньян дуода. Энэ жил хэдтэй вэ? Чушэн. Чушэн. Төрөх гэсэн утгатай үйлөг. Та 1991年 чушэн. Жиньян 24岁. 他 1991年 出生, 今年 24岁. Тэр 1991 он төрсөн, энэ жил 24 настай. 聚会. 聚会. Цуглалт, нийллэг, баяр гэсэн утгатай нэр үг. 我请你生日聚会. 我请你生日聚会. Чамайг төрсөн өдрийнхээ баярт урьж байна. 祝贺. 祝贺.
баяр хүргэх гэсэн утгатай үйлөөг байна. Жүхэни. Жүхэни. Чамд баяр хүргэе. Цанжа. Цанжа. Оролцох гэсэн утгатай үйлөөг байна. Ни яо цанжа та шэри жүхэй ма? Ни яо цанжа та шэри жүхэй ма? Чи түүний төрсөн өдрийн баярт оролцох уу? Чи. Чи. Идэх. Во сихуан чи дангао. Во сихуан чи дангао. Би билүү идэх дуртай. Энд жишээнд орсон. Дангао. Дангао гэдэг нь билүү гэсэн утгатай нэр үг байна. Дараагийн үг бол май. Май худалдан авах. Ни май да дангао жэн пяолян. Ни май да дангао жэн пяолян. Чиний авсан билүү үнэхээр гоё юм. Энэ чинд орсон пяолян. Пяолян гэдэг нь гоё гэсэн утгатай тэмдэг нэр байна. Пин. Пин лонг шил сав гэсэн утгатай тооллого үг. И пин пу тао жоу. И пин пу тао жоу. Нэг шил усан үзэмний дарс. Лян пин шуэй. Лян пин шуэй. Хоёр сав ус. Куай лэ. Куай лэ. Хөөр баяр, баяр цэнгэл гэсэн утгатай нэр үг байна. Чу ни шэнри куай лэ. Чу ни шэнри куай лэ. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Шоу мэн. Шоу мэн. Хятадууд төрсөн өдрийнхөө баяраар иддэг урт гомыг ингэж нэрэлдэг. Шоу. Шоу гэдэг нь аймнаас гэсэн утгатай бөгөөд мэн. Мэн гэдэг нь гомын гурал гэсэн утгатай. Жишээг харъя. Чи шоу мэн. Чи шоу мэн. Гомын идэх. Хятадууд төрсөн өдрөөр ийм гомын идснээр урт удаан наслна гэж билэгддэг байх нэ. Кауя. Кауя. Шарсан нугас. Жишээг хамтаа харъя. Жинтиэн вомэн чи Бэйжин кауя. Жинтиэн вомэн чи Бэйжин кауя. Өнөөдөр бид Бэйжин шарсан нугас иднэ. Ингээ өнөөдрийнхаа шинэ үгсийг үзэж дуслаа. Одоо бүгдээрээ нэгэн төрсөн өдрийн бичлэгийг үздцгээе. Та бүхэн үзсэн шинэ үгсээ сайтар ялгаж сонсоорой. 宋华，这是生日蛋糕，我自己做的，祝您生日快乐！谢谢，蛋糕真漂亮，你来我很高兴。我们今天吃北京烤鸭，我很喜欢吃烤鸭。我们喝什么酒？当然喝红葡萄酒。我们还吃寿面。吃寿面真有意思。李娜，你生日是哪天呀？ 11月12号。好，11月12号我们再来吃寿面吧。 Өнөөдөр бид төрсөн өдөр гэсэн сэдвийг үзэж байгаа. Одоо бүгдээрээ төрсөн өдрийн дуудлыг сурцгаая. Та бүхэн найз нөхдөдөө төрсөн өдрийн баярт өрөгдөн очивол дуугаа сураад дуулж өгөөрэй.
Өнөөдрийнхөө хичээлээр бид төрсөн өдөр гэсэн сэдвийн хүрээнд шинэ үгсийг хамтдаа үзэж, төрсөн өдрийн дуу дуулж сурлаа. Дараагийн хичээлээрээ дэлгүүр худалдаа гэсэн сэдвийг хамтдаа үзэх болно. Ингээд үгийн сангийн анх шатны 9-р хичээл энд хүрээд өндөрлөж байна. Үзэгчдээ өргөжлүүлэн хэлцээ хичээлээ хүлээн авч үзнэ үү. Хятад хэлний асын зан сургалт.